сайн байцгаана уу? За та бүхэндээ шинэ 7 оны мэнд төрье. За Dream on Korea сургалтын төвийн багш голон байна. Өнөөдрийн лайваараа дамжуулаад та бүхэндээ багахан хэмжээний мэдээлэл хүргэх гэсэн юм а. За манай Dream on Korea сургалтын төв маань нэгдэд жил гарan болж байгаа. За тэгээд одоо жилийн хугацаанд маш их одоо үр дүн маань гараад маш амжилт бүтээлээр дүүрэн явж байгаа. За манай сургалтын төв маань ингээ хуваарийн дагуу бүх хичээлүүд маань орж байгаа. За та бүхэн шинэ 7 хоног маш их хүчтэйгээр эхэлсэн байх гэж найдаж байна. За өнөөдрийнхөө лайваар дамжуулаад одоо 9 сарын хуваарь маань гарчихсан байгаа. За тэгээ шинэ ангиуд 1-2 шинэ ангиуд нээгдсэн байгаа. За тэрэн дээр нэмээд одоо 9 сарын сүүл хүртэл 10 сарын 1-ээс дахиад шинэ анги нэмэгдэх гэж байгаа. За тэр талаар мэдээлэл хүргэх гэж байна. За Dream on сургалтын On Korea сургалтын төв маань анхан шат, дунд шат, гүнзгий шат гэдээ за мөн Top-ийн сургалтууд, жолооны сургалтууд гэдээ маш олон сургалтууд ингээд хичээллэж байгаа. Баяртай мэдээж байгаа. Сая 7 сарын Top өгсөн оюутнууд маань одоо 5 авсан оюутан байгаа. Top-ийн одоо 4-р шатны дийлэнх оюутнууд маань 4-р шатыг авсан байгаа. Анхан шатнаасаа эхлээд над дээр явсан оюутнууд ч байгаа. За дундаас нэрээ Top-тоо ингээд бэлдээд оноогоо авсан хүүхдүүд час байгаа. За тэгээд одоо топкийн саяхан 9 сард хямдралтай сургалт нээсэн байгаа. За хямдралтай сургалтанд маань оюутнууд маань маш идэвхтэй бүртгүүлээд сургалт маань амжилттай явагдаж байгаа. За тэгээд 10 сарын анхан шатны анги маань орой нэгдүгээр 5-р өдрийн орой 7 цагаас 9 цагийн хооронд орох гэж байгаа. Монголчууд маань ихэвчлэн ажил хийгээд оройд хараад ирдэг хүмүүс их байдаг. За тэгээ ажлын өдөр ингээд сөүлд ойрхон гэртэй хүмүүс маань ингээд ажлын өдөр эрхийг хүссэн хүмүүс маш их байдаг. За манай коронавигийн үеэр одоо коронавигаас болоод Монгол явж чадахгүй байгаа хүмүүс болон мөн Солонгос ажиллаж амьдарч байгаа хүмүүс маань над дээр одоо манай Dream on Korea сургалтын төв дээр 5-6 сарын хугацаанд одоо суралцсан оюутнууд маань нийт 5 өдөр ингээд сурдаг байсан. Тэд нар маань одоо дунд чатандаа орчихсон, тун удахгүй одоо дунд чатаа төгсөх гэж байгаа. За тийм анги дэрсэн учраас нийт 5 өдөр нийт 5 өдөр одоо ингээд анхан шатны шинэ анги нээх гэж байгаа шүү. Та бүхэн амжилт бүртгүүлээрэ. За сургалт маань 7 өнөрт 2 удаа явагдана. 1 орохдоо 2 цагаар орно. За тэгээ сургалтын төлбөр маань сарын 150,000 вон гэж байгаа. Тэгээ дэлгэрэнгүй мэдээллийг утасны дугаар оруулсан байгаа. Тэндээс авч болно. За тэрнээс гадна жолооны сургалт гэж бас явуулж байгаа. За төрүүчийн одоо коронавигийн өмнө бас одоо танхимын сургалтаар ирж сурж байсан оюутнууд маань ингээд оноогоо авсан байгаа. Оноогоо аваад шалгалтаа өгөөд одоо 100 оноос 60 оноо авах юм бол тэнцдэг байгаа. Тэнцээд үнэмшлийн авсан оюутнууд байгаа. Саяхан корона гараад нэлээд удсан. Тэгээд сая 8 сарны анхан шатны жолооны маань одоо сургалт маань явагдсан байгаа. Онлайн хэлбэрээр орсон байгаа хичээл маань. За тэгээ мэдээж амжилттай шалгалтаагүй тэнцээ оюутнууд ч гэсэн бас байгаа шүү. Та бүхэн ингээд жолооны Монгол өмнөлөгтэй хүмүүс маань жолооны шалгалт өгөөд 60% дээш авах нь бол ингээд Солонгос өмнөлөгээр сольж болдог байгаа шүү. Манай сургалтын төв маань тэр шалгалтанд бэлдэж өгдөг байгаа. За тэгээд онлайн сургалт маань бас 10 сарын 1-ээс одоо хүн хүүхдүүд маань бүртгээр сургалтаа эхлүүлэх гээд одоо бүртгэл маань явагдаж байгаа шүү. За дээрээс нь нэмэлт мэдээлэл хэлье гэвэл одоо корона Солонгост маш их нэмэгдэж байна. За тэгээ нэмэгдэж байгаас болоод улсаас одоо мөнгөнд итгэмж олгож байгаа. За тэрэндээ хамрагдаж амжаагүй хүмүүс байвал хамрагдаж болох юм билээ шүү. 9 сарын 30 хүртэл энэ сарын сүүл хүртэл бүртгэл нь явагдаж байгаа юм билээ. Вэгугийн Жумин Дженан Кип гэдэг одоо гадаад хүмүүст одоо тусламжийн мөнгө өгөх гэдэг хөтөлбөр явагдаж байгаа юм билээ. Тэрэнд яаж хэрхэн яаж бүртгүүлэх вэ гэхээр та одоо бичиг баримтаа визний ангил бас таасан билээ. Оюутнуудын 2 визтэй хэлний бэлтгэлд явж байгаа оюутнууд болон хэлний бэлтгэлд сурж байгаа оюутнууд манд хамрагдах боломжгүй. Удаан оршин суух F2, F5 визтэй, D10 визтэйгээ тодорхой хэмжээгээр визний ангиллын заагаад өгчихсэн билээ. Тийм визтэй хүмүүс маань одоо хороо хорин гэж байдаг тийм тун самуус юм уу Кучон гэж байдаг хотын захиргаа өөрийнх нь харьяа дүүргийн хотын захиргаа юм уу хороо хорин дээр очиод бүртгүүлээд одоо
нэг гэр бүлтэй, хоёроос дээш гэр бүлтэй, орлого нь одоо сарын 2 саяас доош, одоо тэдэн саяас дээш гэдэг одоо мэдээллүүд нь бүгд гарчсан байлээ. Тэрийг одоо бүртгүүлэх хамрагдах хүмүүс маань одоо амжин 9 сарын 30 хүртэл бүртгүүлээрээ. За тэгээд хороо хорон дээр очиж бүртгүүлэхгүйгээр тодорхой хэмжээний бичиг баримтаа бүрдүүлэх юм бол онлайн араас бүртгэлээ хийх гэж байна шүү. За би тун удахгүй өөрөө бас одоо бүртгэдэх одоо тэр визэнд нь хамрагдчихж байгаа юм байлээ. Тийм болохоор одоо улсаас карт өг, бэлэн мөнгөш карт өг юм байлээ. Тэгээд 300 мянгаал 300 мянга, 500 мянгаал 500 мянга картаа хэрэглэхээр ингээд мөнгөний тэтгэлийг олгодож байгаа юм байлээ шүү. Тэгээд тун удахгүй YouTube сугаараа дамжуулаад онлайнаар хэрхэн яаж бүртгүүлэх талаар одоо би өөрөө бүртгүүлэнгээ та бүхэндээ мэдээлэл оруулаа. За ингээд та бүхэн шинэ 7 хоногоо ирч үзчээ дөрөнгө өнгөрүүлээд 10 сарын 1-ээс эхлээд танхимын сургалт Солонгос хэлний анхан шатны шинэ анги нэгт гэж байгаа шүү. Хичээллэх өдөр маань нэгдэх 5 дахь өдрийн орой 7 цагаас 9 цагийн хооронд байгаа. За маш боломжтой цаг. Яагаад гэвэл ажлаа тараад ирж болно. За тэгээд ажлын өдөр ажлынхаа бусад цагаар ингээд та бүхэн хилээ сурах боломжтой гэсэн үг шүү. 10 сарын 1-ээс өмнө амжин бүртгүүлээрээ хүний тоо мэдээж хязгаартай байгаа. Одоо коронавирус болоод дамжаа сургууль дамжаанууд маань 9 хүнээс дээш хүн хичээлж болохгүй. За тийм болохоор та бүхэн амжин бүртгүүлээрээ. Манай Dream on Korea сургалтын төв маань түндэ мөн явсаа мөн хүмүүний яг 6 дугаар гарцаар гараад байгаа. За Монгол тавнаас маш ойрхон байгаа. Би энэ доор одоо хаяг болон утасны дугаар тэгээ 9 сарын хуваарьтай зүг оруулж өгье. Онлайн хичээл болон анхан шатны ингээд бүртгүүлэх хүмүүс маань амжин бүртгүүлээрээ. За мөн бусад хичээлүүд маань бүгд хуваарийн дагуу бүгд орж байгаа. Солонгос хэлтэй хүмүүс одоо хэлний бэлтгэл хэлт явж байгаа ч юм уу хилээ сайжруулъя гэсэн хүмүүс маань шалгалт төвшин тогтоох шалгалтаа өгөөд дундаас нь орж ирээд суух боломжтой байгаа шүү. Ингээд та бүхний сургалтандаа өрөнөөр урж байна. За өнөөдрийг үлдсэн оройгоо маш сайхан өнгөрүүлээд дараа дараагийн лайваараа бас илүү мэдээлэл хүргэх болно. За баяртай сайхан амраарай.